Өнгөрсөн бүхнийг дурсаж байна 3 жилийн дараа. Өшөөх сэтгэлийг нь ойлгож байвал уучлаарай. Чамайг туушгаараа хайрлах болон боломж олговол өөрт хайрлах нөхсөдөр хайрыг минь голохгүй бол. Надад өгсөн хайрыг үлдээсэн би өөрөө тэнэг байж, надаас өрхөн сэтгэлгүй гэдэг тэтгэдэггүй гэнэн байж, намайг уучлаа. Өнгөрсөн бүхнийг буцааж бодогсон бол бүгд ухаасан таанч. Дэргэдээс минь хол өнгөрсөн тэр бүхнийг мартан шинээр эхлэх хайраа. Өчигдөрхөн мэт санагдаж байгаас боломж байгаа. Хайртай гэдэг үгийг чинь үнэ цэнгүй болгосон. Хайрт минь нөхөд явхад хооч минь би ойлгосон. Чамайг санан байж энэ дуугаа дуулаж байна. Чиний гараас татгаж хорвоо хамт туулгасан. Хайрт минь гэж дуудах хэрэггүй уучлаарай намайг. Одооноос эхлэн үнэхээр хайрлах болно чамайг. Чамайг гондосондоо харуулсан. Одоо би бүхнийг ухаарсан амлаж байна. Надад эргээд ирээч уучиж байна гэж хэлээч. Хайрт минь ирлээ. Амлаж чадна би чинь чамайг хайрлана гэдгээ. Сэтгэл хөдлөх. Аз жаргал хайраа дүүрэн амьдралд ирэхэд байсан. Гэвч жаргалыг дааж чадалгүй чамаас салсан. Эргээд ирнэ гэдэгт нь итгэж хүлээсэн хэвээр. Чамд өгсөн сэтгэл одоо ч бүлээхэн хэвээр. Чи биш ээ гэж тэр мөчүүдийг мөн мартаач. Чиний хэлсэн үгийг санаж байна хайраа мартаач. Надад хэцүү байна хайраа сэтгэлийг минь ойлгооч. Надад эргээд ирээч намайгаа бүзөөгөөч. Санаж байна уу хайр минь жаргалтай байсан мөчийг. Харьцаагүй тэнэг цангаас минь бос бидний хайр өнгөрсөн. Одоо чи нэгэн дэргэд байхгүйгээс мартахыг хичээн. Ор ганцаараа үлдсэн амьдрал минь бүрхэг хэвээр. Өчигдөрхөн мэт санагдаж байна өшөө ихээр татагдаж байна. Өнгөрсөн 3 жилийн дурсамж бараг л мартагдаж байна. Гэхдээ чамдаа хайртай болохоор хэзээ ч мартахыг хүсэхгүй. Энэ өчигхэн зүйлээс болж хайраа умартах юм Би чамайг гондосондоо харуулсан. Одоо би бүхнийг ухаарсан амлаж байна. Надад эргээд ирээч уучиж байна гэж хэлээч. Хайрт минь ирлээ. Амлаж чадна би чинь чамайг хайрлана гэдгээ. Сэтгэл хөдлөх. Чи амсаас энэ нүхэнд баахан хугацаа өнгөрч, энэ хугацаа чиний сэтгэл бага багаар хөндийрөн хөрч, намайг гэсэн хайрыг бодооч чамайгаа гомдооч, хожим сүүлд нь орхиод явхад харамсан сух болоо. Энэ хайр байж энэ дүүн биш байж, намайг гэсэн хайрыг үлдээсэн би тэнэг байж, гэнэ бяцхан яг л хүүхдээрээ чамайг эргээд ирэхэд хүлээн хайраа итгээрэй. Аз жаргал баяр хөөр хүсэл нандин бүхнийг аваад явсан бүсгүй хүлээн тэр хүний хүсэн хүлээсэн хайрыг дүндэрч чадаагүй гэмэдлээ. Намайг уучлаарай хайр ямар байдгийг мэдэрлээ. Бороо ширэх бүрийн чинийхээ тухай бодно. Бодлыг чинь эзэрхийлдэ миний хөөрхөн охин. Анх удаа би ингэж гуниглаж байна сэтгэлдээ. Намайг уучлаарай энэ бүгднийг би үүсгэсэн. Yeah, хайрыг хүлээнэ. Чамайг гондосондоо харамсан. Одоо би бүхнийг ухаарсан амлаж байна. Надад эргээд ирээч уучиж байна гэж хэлээч. Хайрт минь ирлээ. Амлаж чадна би чинь чамайг хайрлана гэдгээ. Сэтгэл хөдлөх. Намайг хүмүүс чамтайгаа амьдарч байсан. Надаас чи минь явж хайрлах засан бузарч байсан. Одоо чамгүйгээр би хүйтэн хүчил таарч, одоо хайрлахыг хүсэхгүй чам руугаа яарч. Намайг уучлаарай надад боломж олгооч өчигхэн хэлээ. Чи сэтгэлийг нь ойлгооч надад итгэж хайр надад эргээд ирээч. Амлаж чадна насан туршдаа хайрлана гэдгээ. Бидний хамт алхдаг байсан гудамжаар ганцаар орой бүр чамайг санадаг болсон үдшийн цагаа. Өхөөдөм чамайг гомдоож байсан бол уучлаарай. Өдөржин чамайг бодон нүүр тайлан тууштайгаар сар болгон гудамжаар анхаарахыг хүсэн зөвхөн чамтай. Сарын гэрэл зугаалахыг хүсэж байна хоёул хамтаа. Намайг гэсэн чамайг буруутгаж өөрөөсөө түлхэн. Гэнэн тэнэг миний алдаа чи бүхэн..